Юмьор Бая Ава Израилийн гоо сайхны бүтээгдэхүүн. Аа, сайн байна уу? Би Болор Бичгэ гэдэг дэлгүүрийн ажилладаг. Намаа Болроо гэдэг. За, Юмьор Бая Ава брендийг анх найз охиноосоо сонсон баа. Тэгээд манай найз охин болохоор надад энэ бүтээгдэхүүнийг хэрэглээд үзээч ээ гэд надад нэг юм цэвэрлэгээний бүтээгдэхүүн үлдээг явсан баггүй. За, тэгээд эхлээд яхаа тэр бүтээгдэхүүнийг хэрэглэж үзээд хамгийн их таалагдсан нь бол нөгөө гүн цэвэрлсэн миний арсыг. Тэр өдрөө миний арсыг амарсан байсан. Тэнгүүт над таалагдаад би найз руу залгаа. За, энэ юм бүтээгдэхүүн надад чи ингээ өгчөө. Надад энэ бүтээгдэхүүнийхээ танилцуулгыг өгөөч гэсэн чинь Lemor Boy Aha брэнд нь сүнсэн тэнгисийн гүнээс байгалийн хүчрэг эрсдэс гаргаж авдаг гэсэн байсан. Манай Монгол эмэгтэйчүүд арьсны онцлог гэж нөгөө өрөн байгаа. Тэр нь юу гэхээр бид нар нөгөө хэтэрхийх бохор бохирдл ихтэй арьстай байхгүй юу. Тэгэхээр гүний цэвэрлэгээ, гүнээс нь цэвэрлдэг, дэрэс нь чийгшүүлэлт нь бүх юмуд нь дандаа нөгөө бусад бүтээгдэхүүнийг бодвол хоёр дахин илүү ингээд агуулмжтай байсан. Аягүй их таалагдсан. Дэрэс нь миний арьс болохоор ерөнхийдөө их харшилдаг арьс байсан. Тэгээд харшилдаг арьс нь илүү их таарсан надад болохоор тэр нь их таалагдсан. Ахава брэнд нь 31 жилийн өмнө байгуулагдсан туршлагатай эрдэс бодисоор баялаг байгалийн гаралтай гэдгээрээ дэлхийд алдартай брэнд юм. Дэлхийд нийт 50 албан ёсны салбар дэлгүүрээ нээсэн бөгөөд Монгол улсад 51-р салбар дэлгүүрээ нээж байгаадаа таатай байна. Сүнсэн тэнгис нь дэлхийн хамгийн нам дор газар байрладаг бөгөөд байгалийн спа гэдгээрээ алдартай. Усны бүтцэн дэлхийн бусад усны бүтцээс 10 дахин их эрдэс баялагаар баялаг байдгаараа онцлогтой. Ахава гоо сайхны бүтээгдэхүүний үйлдвэр нь анх Ахава брендийг Сүнсэн тэнгисийн гадаргуу дээрх эрдэс бодисоор хийж байсан бол Lemor брендийг Сүнсэн тэнгисийг илүү сайн судалснаар тэнгисийн ёроолдох хамгийн хүчрэхэг эрдэс бодисоор үйлдвэрлснээрээ хамгийн чанартай үнэт бүтээл болж чадсан юм. Lemor Boy Ахава брендийн болохоор миний арьсыг нөгөө цаанаас нэмчлээдсэн гэх юм уу? Одоо зөвхөн өнгийн хэсэг дээрээ ингээд эмчил одоо нөгөө арьс гоё болохоос илүү нэг хүн ингэ хэлдэг шүү дээ. Чиний арьс нэг цаанаасаа гэрэлтээд байна. Нэг дотроосаа гэрэлтээд байна гэдэг шиг цаанаасаа гэрэлтээд байна. Чи юу гэрэлсэн бэ гэдэг. Ер нь бол аягүй олон найзт хүмүүс маань одоо сасууж байгаа. Зарим нэг хүмүүс нь одоо манай найзад хэрэглэгч болж эхэлж байгаа. Зарим бүр хэрэглээд 2-3 жил болсон байгаа. Одоо яг миний хэрэглэж байгаа болвол би болохоор гэрэлтэх одоо нэр нь болохоор нэг юм гэрэлцээ арьс гэрэлтэх гэдэг нэртэй тийм сетинг хэрэглэж байгаа байхгүй. Тэгэхээр бид нар нөгөө арьсаа болохоор дан ганц гаднаас нь тий. Тэгээд нэг юм одоо юу их үүр дотроос нь эмчилж бүр ингээд гүнээс нь эмчилж гүнээс нь ингэж арьсаа их гоё болгодгүй юм бэ нэлээ. Тэгэхээр Lemor Boy Aha брэнд нь болохоор бид бүхнийг эмгтэж бүсгүйчүүдийг дотроос нь гэрэлтүүлэх болно. Надад маш их таалагдж байгаа. Lemor Boy Aha брэндээ баярлалаа. Lemor Boy Aha Enlightened Beauty.